Анхны миний тэр ажлын өдөр хамгийн гоё тийм хайдгийн бас тийм аймар айдастай өдөр. Яасан бэ гэсэн чинь ингэсэн байхгүй. Дөрвөн хувцас өмсөөл ингээл орж байгаа штэ. Тэгэл ингээл орсон чинь аймар лаг ингээл лавлгаа өгөөл суусан. Би нөгөө нэг юу ч чадахгүй хүн чинь сандраал чичирцэн ингээл тэгсэн чинь л гэнтхэн утас аваад миний чихэнд наачдаг байхгүй. Сандарсандаа сайн байна, оператор 27-тай холбогдлоо, танд юугаар туслах уу гэж тэгсэн чинь 8 ширгаан Валентайн шиг хэлээд өгөөч гээл тэгэхээр дотор аймар гоё нэг амархан лавлгаа баярлал, өнөөдөр тэдэн сарын тэдний байдлаар, тэдэн цагийн байдлаар валютын ханш тэдэн доллар тэдэн төгрөг байна, юан тэдэн төгрөг байна гэж хэлээл баярлалаа, амжилт хүсье гэж боссон чинь аймар гоё. Тэгэл тэр өдөр чингөө ингээд сандраал тийм ажлын анхны юу гараа маань эхэлж байлаа. 1919 Globe Call Center мэдээлэл лавлгааны цогц үйлчилгээ.